За, аймсгийн баяр part 6 гэлээ. Яа. Амар би өмсөж чадахгүй байна. Окей. За, ингэж харагдаж байна. Манай ээж намайг хүртэл очих юм. Яа. Ийм ээжтэй байх гэж. Парам пам. Энэ аяллын ачууран дээр. Аа, баахан бариад гэсэн чинь гараад энэ ачууран дээр Монгол уурч чигээ байхгүй юу? Ийм гоё газар боллоо. За, одоо бид нар сэний Монголын үнэтэй брэндээс гарч ирлээ. Гарч ирсэн хүмүүс амар баярлаж байна. Манай ээж энд явж байна. Манай хайртай ээж. Яа. За, ингээд одоо Монголын төгжрийн харагдаж байна. Дүүхдэг. Ямар хөө. За, part 7 гүз 7. Аймшиг баяр 7 гүз. Окей. Тэгэхээр бол 7 1 гэж тэмдэглэхгүй, зүгээр л тавьдаг л та. За.